Тийм. Энэ одоо та нар бид нар шүү манай энэ лалар гэдэг үг үүд юм Монгол хэлд. Энэ үг бол бидний бүр 70-аад оны 40 мянгатаас гарсан гэж хэлж болно. Төв төгөлтэй. За тийм лалар гэдэг. Бид нар тэрийг яг тэр үед ийм нүрэ нуусан ийм гэвлүүртэй лалын террористууд их гардаг байсан тэр үед. Нинжанууд нэг ясан. Тийм нүрэ дандаа нуу. Нүрэ нууцсан хүн шиг өвчтөй зоригтой хүн байдаг байхгүй. Яг л нүрэ нууцсан. Хинч мэдэхгүй. Одоо тэр юу яалаа шүү дээ. Одоо ингээл хүний толгой тас завчаад нүрэ нууж байгаа толгой тас завчаад буудаад байгаа улсууд чинь тэр исламын шашинтнуудын тэр лалруудыг тэр юу гэвлүүрийг аваа хийчихээр шүү дээ. Нэг хөгийн амтан байж байгаа. Хөгийн амт. Тэр бол амьдралтай бүтлгүү нөхөр тийм ээ. Тэр амьдралынхаа хувийн бүтлгүү байдалтай ертөнцийг зүгсэн. Тийм ээ. Бүр садист болсон, өвчтөй болсон. Бүр солиоцсон. Тэгэхээр ийм хүмүүс бол энэ интернетээр зөндөө байгаа. Ийм хүмүүс. Facebook-ээр гэвлэр ийцэн. Тийм, энэ чинь нөгөө харагдахгүй шүү дээ. Тийм хүн чинь нөгөө бүр өвчин солиорлоо тэг өөр гэр чинь тэгээд тэр одоо миний тэнэг таньдаг нөхөрлөлтөй хөрх юм уг нь өөрөө гайгүй боловсрал авсан. Гэхдээ энэ ертөнцийг бол зүгхээс өөр ажиллахгүй. Яг бол өөрөө бизнесийг юу ч хийдэггүй нөхөр байна. Тэг ядуурсан хэцүүдсэн. Одоо ихнэр хөөхт нь хүртэл хажууд нь байж чаддаг. Тийм ээ? Ингээд ерөөсөө ертөнцийг хараад интернет ерөөсөө одоо суудаг ажил нь интернетийн ард суугаад ерөөсөө солиорлол цацсан. Солиор ингээд тэгэл бөөн кайф аваад тэгэл яв. Солиорч. Тэгэхээр тийм хүмүүс та нар харалтаа сая одоо шинэ бидний одоо мэддэг таньдаг ингээд нэр хүндтэй нас барлаа л да. Одоо нэгэнд байхгүйнийг хараа зүхэж яах гэдэг юм бэ? Байхгүй болчих тийм харууд. Тэгсэн нөгөө нөхцөл дээр интернет руу ороод ястаа тэр би маш их баярлж байна. Ястаа болдог бол ахаа даруй хөлмөр байна гэдэг одоо ингэ солиороод. Тэгэхээр Баабар нэг хэсэг тэгдэг байсан. Интернетийн ард бол одоо их тийм боловсралтай улсууд гэдэг байсан. Яг одоо хүлээж үсгтэй гэсэн. За бичвэстэй гэсэн. Одоо боловсрал одоо дэс бичиг үсэхгүй жоохон хүч суудаг болсон тийм ээ нөгөө смарт картны ард тийм тийм. Тэгэхээр зэрэг энэ гэвлүүртэй лалруутай адилхан энэ интернетийн лалрал маш их байгаа. Хамгийн гол нь бидний оюун ухаан сэргийг саруулах хэрэгтэй. Энэ өвчнийг гол нь яг л түрүүний хэлсэний яг өөр өнцгөөс харсан асуулт байна л да. Хамгийн гол нь мэдээлэл дэндүү их болчлоо. Хүн болгон өөрийнхөө бодол санааг чөлөөтэй илэрхийлдэг болчлоо. Тэр юмар халахлагдана уу, ил ярина уу хамаалга. Ил ярьдгууд нь одоо ингээд их хурл руу улс төрлөө илээр орж ирж шít. Илээр улс төрлөө орж ирж чадахгүйнүүд нь одоо нэг ийм маягаар санаа бодлоо илэрхийлдэг. Ардчилсан чөлөөт нийгэмд бол өөрийгөө илэрхийлэх 10,000 арга байна. Магадгүй 10,000-ыг одоо хэдэн зэрэг дэвшүүлсэн ч арга байна. Спорт, урлаг, янз бүрийн одоо уран бүтээл, шинжлэх ухаан, эсвэл одоо хараал, зэхэл, бизнес